Улсын хурлын дарга, улсын хурлын эрх эмгшүүдээ, Монгол улсын их хурлын байгаль орчин хүнсүүдээ аж ахуйн байнгын хорооны 2022 оны 4-р тогтоолоор мал амьтны эрүүл мэндийн тухай хууль заасан мал эмнэлгийн байгууллаг, мэргэжлийн хяналтын байгууллагын чиг үүргийн давхарлагыг арилгах, зөрчлийн болон зөрчил шалган шийдвэрлэх тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг боловсруулж улсын их хурлд өргөн мэдүүлэхийг засгийн газарт даалгасан. Мөн уг тогтоолоор үндэсний аюулгүй байдлын тухай хуулийн 7-р зүйлд заасан үндэсний аюулгүй байдлыг хангах тусгаалын чиг үүрэгтэй байгууллагуудын жагсаалтанд мал эмнэлгийн албыг нэмж оруулах хуулийн төслийг боловсруулж улсын их хурлд өргөн мэдүүлэхийг засгийн газарт даалгасан байдаг. Түүнчлэн хүнсний хангамж аюулгүй байдлыг хангах талаар авах зарим арга хэмжээний тухай Монгол улсын их хурлын 2022 оны 36-р тогтоолд өндөр ашигшимт малын үр хөврийг гадаад улсаас нэгдсэн болгоор авах үржил селекцийн ажилд биотехнологийн олтыг нэвтрүүлэх, малын удмын санг хамгаалах, мал үржүүлэг технологийн ажлыг эрчимжүүлэх арга хэмжээ авахыг засгийн газарт даалгасан. Мал амьтны эрүүл мэндийг хамгаалах талаар салбарын хяналтын нэгдсэн тогтолцоо бүрдээгүйгээс мал амьтны гоц салбарт өвчний гаралт тархалт нэмэгдэх, малын генетик төрөсийг ашиглах тусгай зөвшөөрөл олгох, тавих тусгаас нөхцөл шаардлага тодорхой бус байгаагаас малыг өөрийн дур зоргоор үржиж ашиглаж, үүний улмаас малын үйлдвэрлэх байдал төсвөр чанар алдагдах, бие давжаарах, ашигшин буурах нөхцөл байдал үүсэт байна. Ийм нэгдгээр асуудлыг шийдвэрлэх Монгол улсын их хурлын байгаль орчин хүнсэтэй аж ахуйн байнгын хорооны дээрх тогтоолыг хэрэгжүүлэх зорилгоор мал аж ахуйн салбарын харилцааг зохицуулж байгаа мал амьтны эрүүл мэндийн тухай, малын генетик нөөцийн тухай, амьтан ургамлын тэтгэврийн гаралтай түүхэд бүтээгдэхүүнийг улсын хэлээр нэвтрүүлэх үеийн 20 цэрийн хяналт шалгалтын тухай, үндэсний аюулгүй байдлын тухай, зөрчлийн тухай, зөрчил шалган шийдвэрлэх тухай хуулиудад нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг боловсруулсан болно. Хуулийн төсөл батлагдсанаар нийгэм эдийн засаг дараах үр дагавар гарна. Хууль тогтоомж үндэсний аюулгүй байдлын үзэл баримт болон бусад бодлогын баримт бичгт тусгагдсан хүнсний аюулгүй байдлыг хангах мал амьтны эрүүл мэнд малын удмын санг хамгаалах, баталгаажуулах, мал амьтны гаралтай түүхийн бүтээгдэхүүнийг экспортлох талаарх зорилтууд хэрэгжих боломж үүдэх юм а. Мал эмнэлгийн хяналтын нэгдсэн тогтоцоо бий болж мал амьтны гаралтай түүхийн бүтээгдэхүүн тавигдах худалдааны түнш орнуудын шаардлагыг хаах нөхцөл бүрдэнэ. Төрийн байгууллагууд давхардуулан гэрчлэгээ олгодог явдал үгүй болж бизнес эрхлэх таатай орчин бүрдэж иргэдийн эрхийн баталгаа сайжирна. Хуулийн төслүүдийг хэлсэн шийдвэрж өгнө. Анхаарал тавьсан баярлалаа. За, боловсруулалтын сайдад баярлалаа. За, төслийн талаарх